За, hi guys, би одоо ингээд айлах бага хэмжээний харагдах юм лайла майла тий. Өдөж мэдээ бага хэмжээний харагдах харин жүлээ авсан. Тэгээд эхлэх Welcome to Mobile Legends! Би эхлээд нэг авсан. Тэгээд өөрийнхөө buff руугаа явсан. 5 seconds till the enemy reaches the Өөрийнхөө battlefield. blue buff руугаа явсан. Тэгсэн чинь Джонсон над руу ирж байгаа. Request backup. Джонсон над руу ирээд айгүй муу байсан. За, та нар одоо очихгүй үү? Би ингээд buff аа бараг авч байгаа. За, энэ Джонсон одоо flash одоо дараас. Би за өөр авчихвал гэж хэлсэн чинь дарч. Ингээ болоо. Би тэгээд what the fuck гэж хэлсэн. First blood. Гэхдээ өөр юм. Өөр ямар ч. Тэгээд за, энэ улаан buff аа гэсэн Джонсон дахиад ирж байсан. Аймар хэцүү. Тэгсэн хоёр хэлсэн. Flash гэдэг. Тэгээд миний buff ыг нэгээрээ булаана гэсэн батсан бас. Би тэгээд за, энийг тэрнээс хэтрийгээр авна гэж бодсон. Бас хэтрийгээр авсан. Тэгээ нөгөөд нь талаар явж байна. Одоо цааш явж байгаа юм. Шидсэн. Тэгээ энэ дээр өөр авчихсан. Тэгээд тэр аймар үзэж авч ирсэн. Тэр аймар гэсэн станцчтай л бас. Тэгээ би тэгээд энийг кайсан дөрвөн level болох юм болъё. Тэгээ зөм дээр над хэрэггүй л ихтэй level ээр damage өгдөг. Тэр би мэдчихэж байгаа болохоор. Энэ recall жсэн байлээ. Би нүдэд рүү дайръя та гэж бодоод нүрээ гэсэн чи recall жсан байл. Recall цсан байлээ. За, аймар долоон болж ингээд явцгаа шидсэн би. Гарахгүй ч гэсэн дээ. А тэр эсрэг ирж байгаа юм гэл. Тэгэхээр би энийг авсан. Дөрвөн level болж авсан. Нөгөө хоёр нь тийш би харин лайлаг за лайлаг наргалнаа гэдэг. Тэгээд шууд бас зэрэгэд ирж байгаа. Самбар зэргийн үлдээсэн. Манай Turtle авч байгааг би мэдсэн. Угаасаа ойлгомжтой биш явж байсан. Хамаг хурдаар явсан би. Энэ өөр retreat гэж Ингээ 100 тий 150 тэгээд одоо ус дараа retreat авсан. Энэ манайхан үхэл. Одоо би энд ч өгцөө. За, миний buff ыг авчих юм гэл. Ally has launch Хараасан. attack. Ult is not ready. Аа, эсвэл тэгэл тэгэхээр миний юм flash аа явуулсан би тэрийг мэдээд шууд retreat ирсэн. Юм хугацаа энэс аваад яваад юм аа. Би тэгэл нөгөө buff аас юм хугацаа гэж тарч. Нэг айн гуй хэцүү. Нэлийн Одоо энэ долоон level. Манайхан тэгээд одоо энийг нухаар болсон. Дааж сахтаа гэсэн. За, бол шууд лайлаг. You have slain an enemy. Би шууд за за жон шивж байгаа юм шиг бол энд өвлцөн. Тэгээ Москва жоохоос нүцээ миний юм авцсан. За, мөрөнгүүд за оръё гэл. Ингэж гоё ирсэн ш та гэсэн. Тэгэл юм. Юу ч бөө бадсан ч. Тэгээ ер нь бадсан юм шиг ш. Гэтэ өөрөө үгдсэн юм байна. Тэр нь бол өөрөө ихчлэн item зохиож авдаг. Request backup. Джонс эдлээ л явах гээд. Watch out for flanking. Би тэгээд за buff аа ээжтэй buff аа. За, баян дээр одоо turtle авна гэж бодож байсан чинь үгүйсэн. Аа, очиод хөхөө орно гэж бодоод тэрмээр байгаа юм. За, энэ нуудыг тэгээд явах үед авчих байх гэж бодлоо. Хүлээс. Энэ удаа Одоо Одоо. Энийгээ сонгуул юм. За, одоо биш дараа дахиад авсан. Гэхдээ би аалж чадсан юм. Аалж чадсан юм. Тэгээ манайх ирээд. Тэг энэ бүр айн гоё хоёр double хийсэн. Нааж алсан юм. Хөдөлгөгч уур өрөөдс болохоор би алсан. Тэгээ өөр айлын buff ыг усаар ирсэн. Яад вэ? Джонсон миний buff ыг уссан. Би арай өөр item авах байсан. Тэр item аа яатсан маацсан гэх. Өөр юм нахаал төлөвлөл. Ингээд аймар надаас аймар хөгжилтэй явжсан шүү дээ. 6 kill тэй 1 код авсан, 4 kill тэй 4 assist байхгүй юу? Аймар аас. Би buff аа авч үзсэн болохоор сан гэхдээ Тэгэхэд энийг анзаарсан би 6 kill тэй ч гэсэн 1 код авч гэсэн. Арай шүү. Багийнхаа ачаар баахан kill ээсэй. Ингээ явах вэ? Чаавстай юм. Энэ хоёр аймар удаан золцсон. Баах үхсэн юм шиг. Тэгэл би ламалын байна. За, энэний тухайд одоо шууд дээш рүү оръё гэж бодлоо. За, амь багс явъя гэж. Ult is not ready. Тэгээд амин нэмээд. Өө, тэр уцаас огч. Гэтэ яах вэ? Buff аа гэж л юм. Тэр нэр өмнөхөд яах ч юм мөргөсөн юм. Гэтэ би аймар стандарт болсон. Аймар стандарт. Бас ойлгомжтой. Хүү Джонсон тэсэд идэг хэрч. Арай аль. An enemy has been slain. Онооны харьцаа бол ер нь аймар өмнө бас би тэг энэ энийг авч чадсан. Яаж иж алвсан. Гээл зам гээл хамгүй дээр авсан би. Buff баг авчих юм. Гэхдээ би энэ buff ыг авсан зайн. Ингэж хүлээж байгаа. Ингээд уншаад нөгөө л уншаад шууд buff авсан. За, буцаж орно гээл орсон. Энэ бүр айнга бодож байгаа бүр байн байн бодож. За, айлын buff байхгүй мэн гэж бодоод айлын buff. Тэрнээс нь цэргүүд гоё ярьдаг гэж бодоод цэргээ авсан. Our turret has been destroyed. Гой цэрэг авсан. Ингээ ихсэн. Над шууд buff ыг авсан л. Зогц. Айлын явах хэдэн л чарчаа дээ хөө. Аймар хэдэн л тийм ихтэй buff авахгүй авахгүй. Би buff ын төлөө 11 level тэй. Шууд 12 level. Тэнд kill малаасан. Тэр ганц санагдаа. Тэгсэн чинь аймар шатар аймар хэрэлдсэн. Аймар хэрэлдсэн. Бас jungle л хийх шүү дээ. Танд ч хөгжилтийн бууруулж байгаа чинь. Яалт би бүр баахан асуухгүй 6 удаа. Энэ ихтэй 2 3 удаа 3 удаа авсан. Лайлаа. Энэ Cyrus Israel-үүдийг би одоо л харсан. Нэрийг одоо л харсан. За, тэр цаатлах нь алчих гэж бодлоо алдсан. Тэгээд самарсаар байгаад би амьдарсан. Тэгээ буцаж ирсэн. Тэгээ тусласан. За, тэг буцаж ирчээд буцаж. Би одоо лайлаа нэр явжсан. Тэгээ авсан. Дөрөв дэх алга. Тэгээд buff цэвэр buff авах гэж аймар бодсон. Амар ч юм шиг амар. За, тэр бүр шийдэл авч бэлсэн зөө тэр тулаан болоод. Тэр хэдэд аймгүй ярьжсэн. Тэр одоо бүр аймгүй скил. Яа, monster kill. 10 kill тэй шууд аймар хөгжиж эхэлж байгаа би. Миний item бол энэ хоёр гурав дахь item гутлыг хамааруулбал гурав дахь item би энэ авахгүй гэж сарын талаар авцсан зүгээр өөр юм болохоор юм бол. За тэг Фриа дээр болсон. Фриаг бүр аймар damage өгсөн. Энэ item маш намайг зөв байсан билээ. Your team destroyed a turret. Зүгээр тэнд одоо ингэж ингэсэн орсон. Тэг ингээл шууд юм огцсон байхгүй аймар сонин. Тэр үргэлжлүүл надад дээрээс би харин тэгээд аймар амархан болохоор угаасаа ойлгомжтой би ялна. Тэгээ энэ нь надад дээрх юм зов би хариг авдагдаа л авна гэж одоо skill дарсан. Тэр ойлгох ирсэн би тэгээд дүр амтаад. Ингэж байгаа л skill дарж амиа нэмэндэ гэж бодвол ингэж skill эвлээс за одоо ороод юм дүүрв. Би амиа шил сэвж хийсэн. Энийг алсан. Гэхдээ энийг алаа алсан юм. Тэгэл kill-аас ингэж авна да. Би өөрөө kill хийж байгаа байхгүй. Kill асан л гэж босоод байгаа юм да энэ гар өөрөө тийм юм шиг. Арай л энэ байгаа шүү дээ. Яа ч айлын баахан авахгүйсэн. Би өөрийнхөө бавьяагаа байн залгасан. Үу бандер гэл. За энэ дээр бол ялч kill булаасан ч би аймар туссан байгаа байхгүй. Тэгээ өөр уурлаж яд чат бичиж байгаа байхгүй. Хүмүүс бол би мань эмдэг. Porsche light авч байгаа. Аа тийм buff. Энэ ямарсан buff авахгүй байхгүй. Buff нүднээс ч аваад гэж. Лорд авчихсан юм л та. Лорд наа. Айлх одоо би лорд авна зөө. Тэр хараа үл аа би энэ дээр эдрийг дарсан байж байна. Тийм биз. Эдрээ. Одоо энэ харагдана надад харагдана буцаа надад харагдана. А Фриан харагдана биз. Оо бүр аймар дэмэс ороод бацаанаар гээл ингэж орсон. Гэтэ би бүр аймар дөрөв цустай. Энэ бүр Savage юм. Savage Savage. Savage. Лайл нөгөө тэний биш Savage гэд гарч ирж байгаа байхгүй. Тэнд нар гоё double гоё юм. Savage. Би энэ дээр easy гэж хэлсэн. Easy. 21 гэлээ. Нэг удаа дуусгахаар шийдсэн. Би гэнэт хөгжиж эхэлсэн болохоор. Ер нь бол Buffalo авсан намайг дээр гэж. Одоо энэ ганц хоёр зэгч эзэн ямар нэг байсан гэж уусаа тоорол. А тэгээд л нүрээ дуусгасан юм да. Гэхдээ kill ээсэн зөө. Би багийнхаа MVP наваал дууссан да. Victory! P. Джонсон бараг MVP авц тийм ялцч MVP авц. Миний buff ыг уусмаар лайв гэсэн гарал. Тоглолт гар илээ. За тэгэл энэ үрээд бичлэг ингээд дуусчин да.